За студид маань болохоор үзэгчтэй Эрдэнтийн уурхайчт багийн холдон тоглогч Ган Эрдэнэ ирсэн байгаа. За түүний дүү болох Болор Эрдэнэр бол ирсэн байгаа. Тэгээд Ган Эрдэнэ анхынх нь үед болохоор 2013 оноос бол эхлэлтэй байгаа. Тэгээд 2016 оноос болохоор дүү нь Болор Эрдэнэ болохоор хамтдаа яг энэ сагс мөмгөөр л дээ хичээлж ирсэн байгаа. Тэгээд 2021 онд болохоор яг зэрэг нэг жил дээдлэгт ороод тэгтээ тухайн үедээ болохоор ингээд өөрөөр багт байж байгаа. Одоо болохоор дээдлэгтээ нэг багт ахтөөр байгаа гэдгээр бол их сонирхолтой. Тэгээд Эрдэнтийн уурхаачт багт бол байгаа. Тэгээд ямар амжилттай явж байгаа талаар бас мэдээлэлээ бас тааханд өргөе тий. За тэгээд очиод маань ирсэн байна. За өглөөний мэд. Сайн амжилтсан. За өглөөний мэд. Ямар адилхан юм бэ та хоёр маань? Танилцуу таттай. За. Хонгорцол. Хоёр албаар өндрөө харах гэж яхан босчихлоо. Нам шүү. За сүүлийн үеийн амжилт тоолт их байна уу? Одоо яг дээдлэг болж байгаа хаа тийм ээ? Тий. Тий одоо удирлууд нь ер нь тал дундаа орох гоо багууд ер нь баг багаар яг жижиг сажиг юмудаа засаал. Одоо л ер нь жигдэрхгээл. Жигдэрхгээл. Энэ орой тоглолттой юу? Энэ орой маргааш. Маргааш тоглолттой. Та одоо ер нь бол нэг ингээд тоглолтуудын ирэмбүүдээс гараад ирдэж тээ ранклагдаад хэдэн хожилтой гэдгээс хулаад хэдэд ирэмблэгдэж чинь тэгээд хэдэн хожилтой явж байгаа. Одоогийн байдлаар манай баг хоёрт л ирэмблэгдэж байгаа. Тэгээ манай дээр нэг баг бас хожигдлого явж байгаа манай багтай адилхан. Тэр тоглолт нь яг шинэ жилийн яг оргил тоглолт. Ваа, тийм үү. Ямар гоё нэ. NBA-д ч бас цусларын тоглолт гэдэг шиг тийм түнтэй адилхан гоё тоглолт болох нь. За тэгэхээр та хоёрын бас энэ спортын карьерийн талаар бид ярилцмаар байна. Ер нь одоо манай Монголын мэргэжлийн сагсан бүхт манд дээдлэгт ахトゥу нэг баг тоглолтог тийм түүх байна уу? Бараг байхгүй хаа тий. Тэ өмнө нь бол тэ нэг хоёр шиг бас байсан. Нэг хоёр та гурав дахь шиг. Гурав дахь хоёр дахь юм байна тий. Ямар байдгаа ер нь ахта хоёр нэг багтай хоёр бас их давуу тал ихтэй хаа тий. Тий. Илүү бүр ойлголцоод аа тий. Өөтэ өөр төвшнөөс бүр ингэ ялцж байгаа юм чи. Одоо өмнө энд ингэ илчүүл гомдох болох бол битэр бол бүр гомцсон жаадын гэсэн шиг. Тий тэгээд байлтаа гэх. Та тэгээд байлтаа гэх. Тэгээд яг гэр бүлийн ч гэсэн бас тиймэрхүү юмнууд дундарч байл илүү бас татна. Тэгээ яг түүх бичиж байгаа болохоор одоо яг хоёлаа яг нэг түүхийг бичиж явж болохоор бас илүү бас аз жаргалтай гэх юм уу. Яг үнэ. Балар ирдний үед. Оо яг л тиймэрхүү. Ахтаа тоглоход ер нь ямар байдгийг. Яг мөр зэрэгцээд нэг багт хамтдаа тоглоход. Тэгээ та хоёрын бас тусвсын ролуд нь ямар ролтой тоглох. Тэр чинь хоёлаа яг холбогч. Хоёлаа холбогч. Тэгээ цуг гараад ирэхээр ер нь би ингээд явж болоо. Тэр нь ах ингээд ямар ч юм дэг туслаа амар туслалтай шүү тийм. Аа. Тэгэхээр яг одоо юу лээ нэг багт ороод жил л болох ч юм уу? Тэ нэг жил болж. Нэг жил бол. Анх тэгээд энэ мэдээгээ сонсоод ямар санагдчихсан нэг багт орох болсон тэр цаг үеэс гоё байсан баг тийм ээ. Тэ хамгийн юунд нөгөө битэр 8-аар давхцсан л та. За. Би өөрөө 4 номер тоглолдог. Манай дүү ч гэсэн 4 номер тоглолдог. Хамгийн ихтэнд ярих асуудал бол хэн 4 номерыг өмч тоглох вэ гэдэг. За тэгээд. Нэр тэр. Тэгээд би шатраа батцсан. Ирсэн чи аль хэдийн 44 номер болсон байна. Та 4 номерыг тоглож байна гэд. Оо за гэл. Дүү тэгвэл ахтай байхгүй өөрийнхөө номерыг өгсөн байна тий. Багийнхантайгаа ярилцаж байгаа 44-ийг авсан. Гэхдээ баг ялгаагүй юм шүү. 444 болчихсон юм шүү. 44 байгаа санагдаад. Тэгээд анхныхын тийм юм амир. Аа дотор орж ичсдүүдгээ нэг болгох. За хин 4 авна гэл. Юу нэг одоо шинэ ингээд маш олон спортын төрөл байна л да. Хүмүүс ер нь аль нэгтээ одоо спортоор хичээлэх залуучдын тооцсон ингээд жилээс жил ирэх тусам их гоё нэмэгдэж байгаа нь бол үнэхээр таатай. Тэгээд та хоёр яагаад ингээд ийм олон спорт дотроос сагс өмгийг анх ингээд сонирхож хичээлээд эхэлсэн юм? Тэг. Анх Эрдэнэ дотоос гаралтай бит хоёр. Тэг Эрдэнэ дот ч бас сагсчтээ бас өлгийн нутаг гэж яригддаг шарвах. Тэгэл мага ган зэрэг багш олон сайхан сагсчтээ нээс төрсэн. Тэгэл бидний нөгөө яг амьдралын хэмнэлэн л тийм байсан. Хичээлдээ яваал тэгэл байрны гадаа өнждөг ээж аваагаа үлээгээ сагс тоглоддог. Аа. Тэгэл тэр нь явандаа ингээл яг тэрэндээ дурлаал. Тэгээ зайшгүй бүр одоо бүр амдэрлийн нэг салшгүй хэсэг болцсон. Аа. Одоо тэгэл. Аа. Болор Эрдэнэ хүүд л ахыгаа дааж их явж байсан ахаа тий. Тэг ер нь тий. Манай ах нар ер нь хамаатны ах махнар ер нь бүгд сагсч байгаа. Аа. Тий. Тэгэл ер нь ах нарыгаа жижиг сагс бүгд дааж явшаал. Тэгэл ер нь. Аа. Дуртай болоо. Тухай сагс тоглож байгаад бол одоо чинь сагс момбог бид нар бас нэгэн нэг жишээ ингэж бас үзэх туртай юу бол Америкийн одоо үндэсний бас авар шалруулах NBA бас одоо сагсыг бол нэлээд их бүлэглэлтөөрөө бас хардаг шүү дээ дэлхийд аяар бас. Тэгэхээр ер нь ингээд тоглолтын ингээд талбайд гарч байгаа баг бүрэлдэхүүний өв төртл ингээд ийм өөрчлөлтүүд тактикийн өв төртл ингээд өөрчлөлтүүд их гарч ирж байна. Одоо ер нь ямар тактиктэй яаж иргэн тоглож байна вэ? Юу гэж харж байна ер нь? Тэ энэ жилийн үед гэх юм бол манай нөгөө тасцуулагч маань гадаад хүн гэдэг. Тэрний ер нь биднэрт зааж зөвлөж байгаагаар бид нар ер нь бас өмнө саксыг арай буруугаар ойлгодог байсан ч юм уу.
яг хобби моби одоо болохоор илүү мэрэгжлийн төвшин рүү орж ирж байгаа. Өдөр болгон бэлтгэлтэй. Тэгээд одоо болохоор яг саксиг бол багаараа тоглолдог. Нэг хүн ингээ хариуцлагыг өөрөө нэг хүн ингээ дарамтанд ордог юм биш. Багаараа тэр дарамтыг хуваачих юм бол тэр нь дарамт биш юм ааж жаргалтай яг ажил шиг цаашаа ингээ явхад илүү хэлбэр байдаг гэдэг. Ер нь багийн л ойлголцлыг бүр маш ихээр л мэдэрч ойлгож тэгээд өдрөөс өдөрт сорох юм ихтэй тэг өөрийгөө ямар муу байсан бэ л гэж бодож байна. Болор эрдний үед юу гэж бодож байна? Тэг ер нь яг адилхан. Яг л мэрэгжлийн идж байгаа хоол моло хүртэл энэ яг мэрэгжлийн л байхгүй. Тэг хамгийн гоё нь хайд манд цалентаа шүү дээ тий. Цэвэр одоо хоббигоор ингээ ажиллаа болгоцсон. Тэгээд ингээ цалинжаад тэгээд юу гэдэг нь тогтмол бэлтгэлтэй ингээ ажилтаа гэд. Ямар ур чадвараа илүү их сайжруулах хичээдэг вэ? Та хэд дээр бас тусгайлан ажиллаж байгаа баг байгаа шүү дээ тийм ээ. Тий. Одоогийн байдлаар битэри нэг холбогч толон тоглогч бөмбөг ирлөө хариуцлагатай авч явна. Бөмбөг алдахгүй байх хэвээр. Тэгээд дамжуулалт сайн байх. Тиймэрхүү юмнуудаар багаа одоо яг удирдах маань тэн дээр л маш их ажиллаж байгаа. Тэгээд толгоо гашлахаал, загнуулаал, бүгдээ бүр ярилцаж нэг үзэл яахаар байна. Ахыгаа ингэж нү чи яаж ингэ ярилцаал. Тэгээд өөр юм. Ах нэлээ загнах уу гайгүй юу? Ер нь загнана шүү дээ. Загнах уу? Гэтэ гайгүй бас. Өөр том том ханаас загнана. Бүгдээ шүү дээ. Яг талбай дээр бол ингээд л шүү дээ бүр нөгөө юм тэр юм зүг анхаарах болсон байдаг бох тий. Яг яг юм хариуцлагатай тоглолтын үед бол бүр ингээд бүх зүйл тэр чинь хожихын төлөө хүн болгох хожихын төлөө тэр хожихын төлөө гэж байгаа шүү дээ тий. Тийм учраас нэлээ анхаарал тийшээ төвлөрсөн байдаг болов уу гэж бодож байна. Одоо ингээд ярихаар бид нар чинь нөгөө ястаа нөгөө хорын нэстэ хотгож байгаа хүн дээ гэдэг та хоёр байхын тий. Тэгээ бүр том нөгөө нэг бас манай багт нөгөө нэг дахиад нэг холон тоглогч байгаа Батөр ах маань ахвал жинхэнэ хороо яж байгаа. Тэтэр ахын хооронд тусдаал. Яагаад бол энэ найруулга их чухал байгаад байна. Энд нөгөө нэг дан ган зур чадраас гадна энэ толгой маш сайн ажиллаж ийж л ерөөсөө ингээд бүх шийдрүүд бас нэлээд явж байгаа тийм. Маш хурдан шийдвэр гарах шаардлагатай байдгүй. Тэ тийш яг нөгөө талбай дээр холон тоглогч бол тэгээд яг тухайн үед моментд яг хамгийн зөв шийдвэрийг сонгох, хэний гарт бөмбөг байлгах, бага тогтоох уу, эсвэл хурдлуулах уу тэрийг уншдаг. Тэгээд нөгөө дасгалч байсан бас ард нь ингээд зөвлөж идэг болохоор одоохон докторыг айх айцгүйл. Гэхдээ бүх зүйл одоо конференцын дагуу одоо яг төлөвлөгөөний л дагуу явагдаж байгаа тийм. Одоо жишээлбэл хин гай эрдэнэ тэндэж хахад балар эрдэнэ тэндэж бүх байрлалуудаа хүртэл таад маань бэлддэг ба. Энд дээр бас жоохон тайлбар өгөөч. Бид бас нэг үеэ одоо мэрэгжлийн төвшин тамирчид маань маш их сайжирч байна. Легонор тоглогч нар их ирснээс хойш бид өөрсдөө тийм одоо бол ямар ч харьцуулалтгүй бараг л илүү гарна гэхээс бид бол доор нь орохооргүй болчлаа шүү дээ тийм. Тэгэхээр ингээд бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаад их хөгжлийн явц бол их сайхан яваад байна л да. Мөн дээр та хоёр манаас хэлж өгөхгүй юу? Магадгүй сагсан хүмүүс одоо сонирхож байгаа дүүнер ч бас байж болох юм тий. Тэдгээр хүмүүст одоо ингээ гоё болж байгааг тайлбарлал. Тий. Одоо ингээ марааш манаа баг тоглолттой гэхэд өнөөдрийн бэлтгэл маань одоо марааш тоглох багийн маань судалгааны ч юм уу бичлэг үзэх нэг цагийн өмнө ирээд бид нэр тэгээд энэ одоо тоглолтч илүү энэ жиг уйлрал сайн байгаа юм байна. Энийг багаараа яаж хамгаалах талаараа ярилцсан. Тэгээд марааш зөвхөн энэ баг дээр хийх хөвлөрүүд гэж тустай байгаа. Нэг тоглолтод орохдоо нэг 5-аас нэг 8 хөвлөр авч ордог юм уу. Тэр нь гэхдээ яг өөр өөр бүх багууд зориулсан. Тэгээд трийгээ цээжлж гарна. Өмнөх тоглолтын эдрийг ашиглана гэж трийгээ давтна. Тэгэл яг ер нь нэг одоо нэг юм одоо өмнө яг хоббигоор тоглоал байдаг цол одоо яг ажилд орсон юм шиг. Яг л хариуцлагатай өдөр болгон яг муу өдөр байх эсвэл трийгээ зуршил болгоод өдөр болгон л яг сайн байж ийж цаашаа бүр улам мэрэгжлийн тамирчин болох юм бол гэр бүл детал зүйл дээр их ажиллаж байгаа гэх юм уу? Аа сэтгэл зүгээ яаж билдэж байна? Ахта хоёр бас хамт байхаар талбай дээр хамт гарахаар бас жоохон тэнтэй байдаг бах тий. Үүн дээр бас тайлбар хийлээ. Сэтгэл зүй бас нэлээд чухал шүү дээ. Ямар ч тоглолт ер нь. Тий, сэтгэл зүгээ одоо яг энэ тоглолтонд бол ер нэг одоо яг тоглох тоглолтонд бол бэлдэн. Тэгэхгүй яг нөгөө дараагийнхаа тоглолтыг бодоод байхгүй. Одоо маргааш 12-31 том тоглолттой гэж за тэрийг бодоод байхгүй. Яг маргаашийн тоглолтыг л тэгжээ маргаашийн тоглолтыг сайн тоглож жив. Дараа 31-ний тоглолт хийдээс байгаа юу? 3 цагаас. 3 цагаас. Яа, талтай. Заач дүүрэх бах та тий. Юунд дууссан юм гээсэн чинь. Цулн дууссан. Яг тийх бах. Гэхдээ ер нь ингээ анзаархаар яг ингээд нөгөө үзэгчд их олон болоод байна л да тий. Үзэг сонирхолтой хүмүүс их гоё юм. Энэ бол их сайн. Тэгээд ер нь ингээ зааланд ингээ тэр уура юмсгал ер нь ямар байдаг вэ? Ингээд хөгжөөнд дэмжиж тэр нь хэр их нөлөөлдөг вэ? Таймшдэд. Жишээ нь одоо ингээд танаах их дэмжиж байгаа бүр дийлэнх нь магадгүй 60% ч юм уу ингээд 50-аас итрээд илүү байх юм бол таа дээр их гоёор бас нөлөөлдөг болоо гэж бодож байна. За хэрэг их нөлөөлдөг. Ер нь тэгэл өвлөгчнүүд 6 дахь гисэн шүү дээ. Ер нь тэгэл. Аха. Яг бас нилээл нөлөөлдөг л тань ер нь нөлөө. Тэгэхээр угаасаа багасаа л яг энэ орчинд ийм л
орчинд тоглохыг хүсдэг байсан болохоор яг нөлөөлөхгүй заал руу орч гэр нэг гертэ орч байгаа юм шиг санагддаг. Зарим үед нөгөө нэг яг нөлөөлөх чухал тоглолч уу гэдэг ангуут яг нөгөө гертэ биш ингэж сандарч орч гэдэг юм уу те буцаад өөрөө тайшуулж байгаа юм чи. Угаасаа л миний хийдэг ажил би чи угаасаа энийг л хийдэг юм чи. За за тайвшээ гертэ байгаа юм шиг яг л ажиллаа хий бүх юм бэлэн байх чи би юунд сандарх үү гэгээл. Нэг өөрийгөө нэг жоохон тайвшруулаад ордог гэх юм уу. Одоо тэгэхээр юм дээдлийн оо тоглолчдрын карьер нь хэдэн жил байдгийн бэ? А тойрын маань одоо цаашлаад том том зорилгоо тавьсан байгаа хэ, одоо тий он солигдох гэж байна, 23-аар дахиад нэг сайхан шинэ он эхлэх гэж байна. Цаашдын зорилго. За. За дүүс эхлэх тий. За. Хутлаа дандаа. Миний зорилго гэх юм бол тий би бас Монгол цагсан мөнгө гэдэг спортыг арай өөр төвшөнд ингээ хөгжиг тэрэнд ингээ туслалцаа үзүүлж одоо тамирчин байна. Дараа нь одоо юу ч үуч олно. Гэтэл ямар ч тажин тагсан мөмбөг юм багаараа монголчууд ингэж нэгдэж эн чинь бас заавал нэгний хойчих шаардлагагүй дотор нь ингээ зөндөө юм байгаа. Тиймэрхүү юмны ер нь юм өөрийнхөө байдлаар өөрийнхөө карьераар ч юм уу илэрхийлэхийг хүсдэг. Одоо хизээч бууж өгшгөө зогсшгөө хүсэл тэмүүл ч юм уу. Тиймэрхүү зүйлийг одоо өөрийнхөө биеэр ч юм уу өөрийнхөө тоглолтоор ингэж илэрхийлж тархины тархинд нэг жоохон юм юу гээ. Ач өсрөх. Тий, галыг ингэж хүмүүстэй ингэж урам зориг өгөхийг хүсдэг. Тим зоригтой. Тэгээд тэр зоригоо бариад ингээ яг хэлэх юмнууд болно байна. Гэхдээ тэрийг хэлэхгүй байжгаад өөрөө хүрснийхаа дараагаар би тиймэрхүү юм хийчихсэн гэдэг. Аа миний зориг бол одоо би нэг ер нь гадагшаа явж тоглоно гэж ер нь бодож байгаа. Тэгвэл тэ англи хэлээ л одоо. Сайн сурж байгаа юу? Тэгээд сорно гэж зорж байгаа. Тэгээд аа тийм шүү. Одоо ингээ тэгээд тоглож байгаа. Одоо амлалт өгч байгаа шүү. За англиээс сорно. За амжилт хүсье залуусаа. Танилцуулъя. Өшөө сайхан амжилтаар нэргээ олдцгаая. За. Маш их баярлалаа. За үзэгч та бүхнийг ивэл сагсан мөнгөний спортын тамирчид болох Ган Эрдэн болон Болор Эрдэн төрсэн ахトゥ хоёрыг танилцууллаа. Тэгээд одоо болохоор дээдлэгтээ болохоор нэг баг тоглож байгаа. Маргааш тоглолт нь болох юм байна. Та бүхэнээс очиж үзээрэй. Манай хоёр чинь маш их фэнүүдтэй. За их баярлалаа. Баярлалаа. Онцгой бүтээлийг оригоос